Улсын их хурлын дарга хэрхэн бишвэ дээ. Монгол улсын их хурлаас 1997 оны 5-р сарын 1-ний өдөр батлсан үндсэн хуулийн чичэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 21-р зүйлийн 4-р хэсгийн зарим заалт нь Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хэн шийдвэрсэн тухай Монгол улсын үндсэн хуулийн чичийн 2021 оны 6-р дүгнэлтийг 2021 оны 5-р сарын 29-ний өдөр улсын хурлд ирүүлсэнийг хууль зүйн байнгын хороо Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 82-р зүйлд заасан журмын дагуу 2021 оны 6-р сарын 4-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хурлаанд улсын хурлын итгэмжлэгцэн төлөөлөгч улсын хурлын гишүүн Цэс Сэргэлэн Монгол улсын үндсэн хуулийн чичин 2021 оны 6-р дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Хууль зүйн байнгын хорооны хурлаанаар үндсэн хуулийн чичийн дүгнэлтийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Иш Адиша үндсэн хуулийн чичэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 21-р зүйлийн 4-р хэсгийн зохицуулалт нь үндсэн хуулийн чичийн гишүүний хараа тус байдалд халдах бус маргаан хэн шийдвэрлэхэд чиглэгдсэн үндсэн хуулийн чичийг хууль бус шийдвэр гаргахаас хамгаалсан зохицуулалт гэж үзэж байгаа бөгөөд тус асуудлаар ямар байр суурьтай байгаа талаар улсын их хурлын гишүүн Энэ алтан хуйг үндсэн хуулийн чичийн дунд суудлын хурлаанд мэдээлэл гаргагчийг оролцуулахгүй хуралдаж талуудын мэтгэлцэх зарчмыг хангаагүй асуудлыг хэрхэн дүгнж байгаа талаар улсын хурлын итгэмжлэгцэн төлөөлөгчөөс асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн ачаа үндсэн хуулийн чичин үндсэн хуулийн шүүх болохын хувьд хууль дээдлэх гагцгүй хууль захирагдах мэтгэлцэх хууль шүүхийн өмнө эрэгтэйгш байх зэрэг зарчмыг баримталж шийдвэрээ гаргадаг байх талаар Улсын их хурлын гишүүн Алтан хуйг үндсэн хуулийн чичэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийг өөрчлөх, шинжлэх шаардлагын талаар Улсын их хурлын гишүүн энх хоёр үндсэн хуулийн чичин гишүүн хараа тус байх бөгөөд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны талаар үндсэн хуулийн чичин аль нэг гишүүн бус зөвхөн мэдээлэл гаргаж гомдол гаргадаг байх нь зохимжтой тул Монгол улсын үндсэн хуулийн чичин 2021 оны 6-р дүгнэлтийг хүлээн авах нь зүйтэй гэж үзэж байгаа талаар саналаа илэрхийлсэн болно. Монгол улсын их хурлаас 1997 оны 5-р сарын 1-ний өдөр батлсан үндсэн хуулийн чичэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 21-р зүйлийн 4-р хэсэгт чичэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагаа үүсгэх эсэх талаар чичийн гишүүний шийдвэрийг маргагч талууд уюу чичийн аль нэг гишүүн эс зөвшөөрч гомдол санал бичгээр гаргасан бол чичийн даргын тогтоолоор томилсон гурван гишүүний бүрэлдэхүүнтэй хуралдаанаар хянан хэлэлцэж маргаан хэн шийдвэрлэх ажиллагаа үүсгэх эсхийг шийдвэрлэж магадлал гаргана. За гисний буюу чичийн аль нэг гишүүн санал гэж заасан нь Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсэгт тэгш байдлыг хангах, хууль дээдлэх, дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 64-р зүйлийн 2-р хэсэгт үндсэн хуулийн чиж түүний гишүүн үүргээ гүйцэтгэхдээ гагцгүй үндсэн хууль захирагдах өгөөд альваа байгууллага албан тушаалтан усад хүнээс хараат бус байна. Мөн зүйлийн 3-р хэсэгт үндсэн хуулийн чичин гишүүний хараат бус байдал үндсэн хууль усад хуулиар довтоосон баталгаагаар хангагдана гэж заасныг тус тус зөрчсөн байна гэсэн Монгол улсын үндсэн хуулийн чичин 2021 оны 6-р дүгнэлтийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх зөвшөөрхөн зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрх мөшөөдөө Монгол улсын үндсэн хуулийн чичийн 2021 оны 6-р дүгнэлтийг хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.